Тулд ямар гарц хэрэгтэй вэ гэдэг дээр засгийн газар одоогоор хариулт олоогүй байна. Ингэхдээ нэг улсаас зээл авах уу эсвэл олон улсын валютын сангаас зээл авах уу гэдэг дээр сонголт хийхэд амаргүй байгаа учраас судлаж байгаа юм байна. Эдийн засгийн хүндрэлээс гарахын тулд засгийн газарт санхүүгийн их үсэр хэрэгтэй. Ирэх жилийн төсвийг 2.5 их найдын алдагдалтай баталхаар төлөлж байгаа энэ үед энэхүү алдагдлыг бондоор нөхөөс арахгүй. Нөгөө талаар ирэх жилд төлөх 6.6 их найдын төгрөгийн өрийг төлөхийн тулд бас л үр тавина гэж байгаа юм. Ийхүү төсвийн алдагдал болон улсын өрийг хаахын тулд гаднаас хямдхан зээл авахаас өөр гарц харагдахгүй байгаа гинэ. Гэхдээ нэг улсаас авах уу эсвэл олон улсын валютын сангаас авах уу гэдэг сонголтоо хийх шаардлагатай болсон байна. Энэхүү сонголтын өмнө гацсан эрх баригчид төсвийн хилцүүлгээ түр зогсоож улсын хурлын дарганд хятад руу харин ерөнхий сайд нь Японд руу зээл хүсгээр явсан юм а. Бид нар энэ холбогдох санхүүгийн байгууллагууд гадаад улс орнуудтай бол санхүүгийн ондоо их хөсөрөд болох нь ялангуяа одоо энэ арилжааны нөхцөлтэй зээлүүд бол Монгол улсыг өрийн дарамттай оруулж байгаа учраас магадгүй хөгжлийн зээлүүдийг бас тодорхой хэмжээс одоо бас их хөсөрөд сайхаас ондоорох болсон байна. Японд мэдээж олон төрлийн асуудлууд төр нэрнгийн сад өөрөө танарт мэдээлэл өгсөн тэр бахарчлаад би юу ярах вэ? Гэхдээ мэдээж олон томтерсэн төслүүдийг хэрэгжүүлээ. Бас санхүүгийн хүндрэлтэй нөхцөл байдал биднэрт бас Монгол улсад тодорхой хэмжээний хөнгөлтөө зөвлөж гэсэн хүсэл тавигдах байна. Зүгээр энд бол эцсийн шийдвэр хараагүй байгаа. Үндэсний ойлголын зөвлөлд энэ хэмжлэг даван тулах төлөвлөгөөг хэлэлцүүлсэн дараа зөвлөмжөнд гарсны дараа таавах юм би мэдээлэл өгье. Валютын сантаа бол хөтөлбөр хэрэгжүүлэх талаар бол бид нар урьдчилсан хэлэлцүүлгийг явуулж байгаа. Энэ 10-р сарын 20-д бол валютын сангийн ажлын хэсэг Монгол улсад ирж ажиллана. Сангийн яам, Монгол банк, холбогдох бусад санхүүгийн байгууллагууд төр ажиллаад түүний дараа дүгнэлтэд бид нар танилцуулах бах. Эргэж буцаж яваад валютын сангийн удирдлагуудад энэ мэдээллийг Монгол улсын эдийн засгийн төсөлд нөхцөл байдлын эхний датануудыг баталгааж болох бах. Цэн газрын зүгээс стенд байх хөтөлбөрийг хэрэгжүүлэх тал дээр бол санал нэгдсэн байх гэж ойлгож байна. Гэхдээ олон улсын валютын сангаас ер нь тодорхой шалгуур бас тавих уу? Одоо энэ хөтөлбөрт хамрагдахын тулд Монгол улс ийм шалгуур хангах ёстой гэсэн ийм шаардлага тавьж байна уу? Уу яг засгийн газар валютын сангийн хөтөлбөрт хамрагдана гэсэн шийдвэрийг бол эцэслэн гаргаагүй байна. Хэлэлцээр явж байна. Техникийн баг ирээд үнэлгээ өгнө. Манай эдийн засгийн нөхцөл байдалд түүний дараа бид нар ямар хэлбэрээр ямар нөхцөлтэй хэдийд яаж авах тухай хэлэлцээр бол эрт байна. Олон улсын валютын сангаас бол олон янзын одоо шалгуур тавьдаг шүү дээ. Тэгэхээр аль шалгуурт нь Монгол улс хамрагдах боломжтой гэж харж байгаа вэ? Ер нь ерөнхийдөө бол эхлээд валютын санг бид нар ярьсан. Эдийн засгийн нөхцөл байдал урдны засгийн газрын хувьд бол олон төсөвтэй байсан. Валютын санд одоо бид нар гаргаж өгөөгүй. Монгол улсын тухайд бол тэдний хувьд нээлттэй бус мэдээлэлүүд байсан. Энэ мэдээллүүдээ нэг хэлн дээр бол нэг ойлголцсон. Төгний дараа дүгнэлтэ гарах ажлын хэсэгч нэхлээд ажиллах гэсэн юм байр суурь таа. Төсвийн алдагдлыг тэдэн өд барих ч гэдэг юм уу тодорхой бас шалгуур тавих болов яг ийм хэмжээндээ бол очиаггүй байгаа мэдээж хөтөлбөр хэрэгжүүлэх юм бол тодорхой хэмжээний шаардлага бол валютын сангийн зүгээс бол тавигдана. Ерөнхий сайдын Японд хийж байгаа айлчлаар урт хугацаатай хөгжлийн зээл авахар ярьж байгаа юм байна. Хэрвээ энэ нь нааштай шийдэгдэхгүй бол Хятадаас зээл авах хуулбарч байгаа. Гэхдээ Хятадаас 3-4 тэрбум долларыг жилийн 2% хүүтэй 20 жилийн хугацаатай авахар судалж эхэлсэн гинэ. Ийхүү хөрш орноос хэмжээний зээлийг хямдхан авна гэдэг нь иргэд барьцаанд нь газраа алдах эсвэл хараат болох аюултай гэсэн болгоомжлол төрж байна. Үүний оронд олон улсын валютын сангийн стенд бай хөтөлбөрт хамрагдах нь эрсдэл багтаа гэж ажиглагчид дүгнэж байгаа. Тэр хүссэн үсээгөө 2017-18 онд одоо бид нар зээлийн эргэн төлөлтүүд явагдана. Өрийн эргэн төлөлтүүд явагдана. Тэгэхээр энэ өндөр хүүтэй авсан зээлийг бага хүүтэй болох хамгийн түрүүний зорилт бол энэ засгийн газрын зорилт байх ёстой гэж ойлгож байна. Тийм учраас энэ валютын сангийн хөтөлбөрийг одоо авах ёстой. Валютын сангийн хөтөлбөр гэдэг бол хадны мангаа биш шүү дээ. Энэ чинь Монгол улс үндсэндээ зах зээлийн эдийн засаг шилжээд 25-6 жил болж байгаа. 25-6 жилийн хугацаанд 4 удаа энэ валютын сангийн хөтөлбөрүүдийг аваад хамгийн гол нь төсвийн сахилгаатаа сайжруулах гэдэг л ийм л шаардлага тавьдаг шүү дээ. Та нар төсвийнхөө сахилгаатыг сайжрууд одоо 4-5 төсөвтэй байж болохгүй, нэг төсөвтэй байх хэрэгтэй тийм ээ. За ингээ банк санхүү чинь эрсдэлт орж болохгүй. Тэгэхээр валютын сангийн хөтөлбөр яагаад энэ валютын сангийн хөтөлбөрөөс хүмүүсүүд одоо болгоомжлоод байгаад байгааг би ойлгохгүй байна. Тэгэхээр энэ бол хэлэлцээр олонсын валютын сан бод хурж ирээд одоо тэгээд энэ Монгол улсын төсөв мөнгөний бодлого та нар ингэж явуулах ёстой л гэсэн юм зөвлөмжүүдийг л өгдөг л ийм л байгууллага шүү дээ тийм ээ. Тэгэхээр олон улсын одоо валютын сангийн хөтөлбөрийг авахын давуу тал бол төсвийн алдагдлаа бид нөхөх гэдэг байхгүй. Төсвийн алдагдлаа. Тэгэхээр төсөв алдагдлаггүй болж ижил тийм ээ. Яг төсвийн бодлого зөв болох, мөнгөний бодлого зөв болох ийм л шаардлага энэ улс оронд бол байгаа гэж харж байгаа.
Ер нь хямралд өртсөн орнууд нь олон улсын байдлуудын сангийн стендбай хөтөлбөрт хамрагдаж, олон улсаас хямдхан зээл аваад оронд нь бүсээ чангалах бодлогыг нь дагадаг байна. Ингэснээр төсөв илүү хяналттай болж, улс төрчдөн ч бас төсвөөс хомсолж чадахгүй байдалд ордог байна. Гэвч улс төрийн популист амлалтаар гарч ирсэн намуудад тус сангийн тавьдаг эдийн засагч шаардлага нь таалагдахгүй байх магадлалтай. Тиймээс томоохон гүрнүүдээс дураараа зарцуулчих эрхтэй зээл авахыг илүүд үзэж мэдэх юм. Уг нь бол би нэг стендбай хөтөлбөрийг нэг дэмждэг үү дээ. Гэхдээ энэ удаа дэмжихээс арга алга. Яг гэвэл бид нар өөрсөө энэ эдийн засгийн нөхцөл байдал маш хүнд байдал оруулаад байна шүү дээ. Одоо ч гэсэн ахаал зээлийн тухай ярьж эхэлж байна шүү дээ. Ахаа шинээр зээл авах тухай ярьж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр чинь нэг их өсвөрөөс хэтэрхий их хэмжээний зээл авчих юм бол яг үндэсний аюулгүй байдал нөлөөлнө шүү дээ. Тийм учраас энэ олон талт их өсвөртэй тэгэхээр Дэлхийн банк валютын сангийн хөтөлбөрт хамрагдахаас өөр аргагүй болчиход байгаа юм. Тэгэхгүй. А тэгээгүй тохиолдолд яг бид одоо нэг улсаас хэтэрхий өндөр зээлийн хамааралтай болсон. Магадгүй одоо тэр зээлээ төлж чадахгүй байдлаас болоод янз бүрийн газар нутгийн асуудал ч ирэхийг үүсэхгүй шүү дээ. Тийм учраас бол энэ олон талт их өсвөртэй зээл рүү өнгөлтөө нөхцөлтөө ийм зээл рүү явахаас өөр арга байхгүй болсон байна. Тэгж л харж Саяхан Тажикстан улс ганцхан тэрэм долларын өрөнд газар нутгийнхаа 3/1-ийг хятадуудад алдсан. Тэгвэл Монгол улс хятад улсаас 3-4 тэрэм долларыг авах гэж байгаа нь тажикуудын алдааг харсаар байж давтах гэж байгаа гэсэн айдас дагуулж байна. Түүний оронд төр зүйн бүсээ чангалах бодлогоор олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдах юм бол ядаж нэг улсаас биш олон улсаас хямдхан зээл авч эдийн засгийн дэмжлэг авах боломжтой юм а. Өөрөө төлж чадахгүй боллоо гэхэд хугацаагаа сунгаж бас хүүгээ өөрчлөх гарц байгаа. Харин хятадаас зээл авсан тохиолдолд өөрөө төлж чадахгүй хүрх юм бол барьцаанд нь газраа тасалж өгөх эсвэл хятад ажилчдыг олноор нь оруулж ирэх улмаар тусгаар байдлаа алдах магадлал байгаа юм а. Японд айлчилж байгаа Монгол